2016 2016 сарын аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдааны нэг энэ дооны зүүн төлөв дэрэг Гомбагнад аймгийн урсгалсан номинлаа баруун төлөв дэрэг Гомбагнад аймгийн урсгалсан Мөнгөн Баатар нар зүүн баруун төлөв мандалын гарч ирлээ. Нэг аймгийн нэг сумын хоёр хурсгалсан бас аймаг зэргийн зултай 256 бүхийн барилдааны зүүн баруунг мандалын гарч ирж байгаа нь нэлээд онцлогтой барилдаан болж байна. Өчтөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн урсгалсан Эрдэнэхүү Аврах дээр сэрв уулын Хашваатар тайбахын барилдааны нэг энэ даванд нолтой арсан барилд гарч хэллээ. Сайр өхийн барилдаа элег үсэн жигний барьсан дөрлөө. Гоолт аймгийн богод сумын уулын Налайх дөргийн бог аймгийн урсгалсан цог одрхын Бямбочрын барилдаан сэтгэлгсэн дөрөд өнгөрлөө. Баянгор аймгийн баян бологсон Марит Хэлийн цэргийн техникийн 98 дугаар анги Эренгүрэн компани бүх аймгийн урсгалсан Эрдэнэхүү давлаа. Солоо Хашив Атраар нэг давлаа. Сайн аймгийн ерсэн Ганжатын барилдаан Сүнжигний барилдаан дөрөлтэй. Говьлт аймгийн баг утсан Ариятан Налайх дөргийн бүх аймгийн хурцарсан цог удрахын Бямбочр Харанга аймгийн зүлэг Ганбатар даваа докторлоо. Харанга аймгийн Цэнкэрсэн Мария Тэрэлтийн бис компани өх аймгийн Арсан Батар Залуух даваа сүрэнтэй нолтой арсан хоёр үхийн барилд ажиг үсэн жигний барилд сүрчтэй. Харанга аймгийн Цэнкэрсэн Мария Төхөлөг төвчөө Эрэлтийн бис компани хэдийн зэргийн техник 198 дугаар ангийн бүх аймгийн Арсан Батар Залуух даваа сүрэнгээр нэг давлаа. Булган аймгийн 3 бологс мэрэд өх аймгийн ирсэн амар жаргал даваа докторч байна. Аймгийн ирсэн амар жаргал залуу өх бат сайхнаар давчээ. Ховд аймгийн Даривс Мариц Цэвсэгтчийн тэг 32 дугаар анги Сутай тэг компани Ховд аймгийн Даривс Мариц Улаанбаатар нутгийн зөвлөлийн бүх аймгийн ерөнхий байлдар замцын тайвн давлаа. Булган аймгийн Сэлэнгэсмийн уугуул Орхон аймгийн Хангарал бүхийн төвчөний бүх аймгийн ерөнхий ган төмөр давлаа. Сонөөжлийн үндэсний хоёр наадам ард эвс хөл 95 жилийн өгөр Орхон аймгийн Баяр наадам дөрөлтс 256 бөхөөс төрүүлж аймгийн арсан залурцсан бацхын ган төмөр арсан давлаа. Савхан аймгийн Отгонсон Мариат Хаан даатгал компани Говьсүмбэр аймгийн цэглэгэн дамжуулах сүлжээ компани бүх аймгийн Арслан Төр Мөнхийн Бэгцэрэн давлаа. Саа Шигбаатарсан гарын талдаа дамжиж артнаар далсын зүүн универсэн дүрлээд буцаага сүйлчих үед ингэж угаад Сүүн өвдгөр нь араар нь хассан байдалтай гарын талдаа тажиуд нь гарсан зүгээр эндээс буцаагаас сүйлээ дарагшин суулгачих үе те. Айн гүрсэн сүнэмт надад хараан гэн батгэрлээ.
Аймгийн өрсөн ишиг баатар өрөнг аймгийн залуу хаан дулахтай баярлаж байгаа. Цаадан жадарнд гарсан татсан тавлаа. Говьлт аймгийн чон домс мари электриком компани бүх аймгийн өрсөн балганы хишиг баатар давж өрөнг аймгийн залуу хаан дулах өвдөг ширөөдлөө. Сайн дарахын уул аймгийн онгорс мари дух аймгийн өрсөн өрөөлт завхан аймгийн залуу хаан намхайтай Бүхэн барилдааны нэг энэ даванд нь ултаарсан 90 ултаарсан 100 гар шууд өгнө ярьсан дөрөвчтэй. За ингэж байгаа 100 талдааны мушигч чаж ус магадгүй энэ даяр ултаарслан. Алдар спортын орооны бүх аймгийн урцарсан мөнгөн баатар давлаа. Аймгийн өрсөн Серикийн барилгын дэлгэсэн зурвсуураад өнгөрлөө. Аймгийн өрсөн Серик Дорнод аймгийн зулуух Батсар өхтөө бүхний барилгын нэг энэ бод нултаарсан Говьлт аймгийн Хали унсан мари тань ташир төвчэн өх. Аймгийн өрсөн Баарангийн Утхан Баатар давлаа. Аймгийн өрсөн номын талаа залуух бат эрдэнэ хоёрын барилдаан барьсан дүрээгүй жомоно. Аймгийн өрсөн баяр хөө баян өлгийн аймгийн залуух ерк болноор хоёрын барилдаан барьсад дурлаа. За Серик өрсөн Санжигний барьсан дүрсэндээ. Дорнод аймгийн Батсарыг хоёрын барилдаан Санжигний өрсөн Суулгах гад туудлаа. Аймгийн өрсөн Серик Сайн баар уулын ужирхын дэрлээ. Сүхбаатар аймгийн онгонс мари тэнгүү төл компани аврах дээр зэрэг уулын бүх аймгийн урсарсан номын долоо давж солон ух бат хэрэгтэн өвдөг шир одлоо. Аймгийн өрсөн баяр хөөгийн барилдаан Санжигний барьсан дөрөвчтэй. За энэ баруун талд Монголлоо цоцлаа. Баян хөлгийн аймгийн улаан хөлс мориот Facebook дөрөвгөө дэвчэн үх аймгийн өрсөн Серик давж Дорнод аймгийн зулууг Батсарыг өвдөг шир одлоо. Өвөрөнг аймгийн баян голс мориот Зэвсэг төчний 120 дугаар ангийн бүх аймгийн өрсөн Баттарч давлаа. Дархан уул аймгийн онгорсон мэрэд өх аймгийн өрслөн Янгэр хайрхан компани өх аймгийн өрсөн өрөөлтө завхан аймгийн залуух Намхайгаар нэг давлаа. Дорногов аймгийн өвсгөлсөн мэрэд өх аймгийн өрсөн Батсаргийн барилдаан Санжигний барилдаан дөрсөн барьцадарлаа. Завс аймгийн дэссэн мэрэд өх аймгийн өрсөн Өрөл Баатарын Өргөл болт Хэнтий аймгийн Батшир эдсэн мэрэд өх аймгийн өрсөн Хат Баатар нар тус бүр нэг давлаа. Дундуг аймгийн Дэрэнсэн мэрэд Цэвсэг төчний 32 дугаар анги Үлэмжигшмэр компани өх аймгийн өрсөн Баяр Жихлангийн барилдаан Шир Өгтөгөн барьсан дүрээгүй юм. Сүхбаатар аймгийн Онгонс Мариат Хэлийн Цэргийн дэг 252 дугаар ангийн бүх аймгийн өрсөн Одсрынгийн Баяр Хөө давлаа.
аймаг зэргийн залтай бөхчүүдийн барилдаа оны нэг энд даваа үргэлжилж байна. За 9-р сард болсон аймаг зэргийн залтай бөхчүүдийн барилдаа 10-р сард болсон аймаг зэргийн залтай бөхчүүдийн барилдаанд Булган аймгийн Могодс Марид ух аймгийн Урц Арс Орних Хуйрын Сүхбот хоёр удаа төрүүлсэн. За 11-р сарын одоо аймаг зэргийн залтай бөхчүүдийн барилдаанд бол 256 бөх барилдаж байна. Дорнод аймгийн цагаан уулсан Марид ух аймгийн Ирсэн Мөнхбат бөхийн барилдааны нэг энд даваа Даран аймгийн залууг Сэнгэд оржтой нолтой харсан. Хоёр үхийн барилдаан барьцуулалт саар л юм аа. За наа талда цааш ярсан байдлалтай. Сонгир зүдэг улаан шуудагтай Дундуг аймгийн Дэрэн Смэрэд ух аймгийн Ирсэн Ган зэргийн Баяр Жухлангийн барилдаа өргөжилж байна. За Бацэрэг Ирсэн зөвний барилдаалт нь дагуулаа зүүн талд хөмөрлөө төө. За гарын таталт муутай хөмөрлөө араар нь шадмарцсан. Сэлэнг аймгийн цагаан нуурсан Мари Таврах сургууль Аврах дээд сургуулийн бөх Орхон Баяр Давж аймгийн ирсэн Батсэрэг өвдөг ширээдлөө. Сааж төхийн барилдааны нэг энд давааны өргөжлөлт Хэнти аймгийн Жаргалтгаансан Мариат Инсата Холдинг компани өх аймгийн Ирсэн Шаравдоржийн утган төгсөн барилдаан өчрө өгтэйг өрсөн барилцлалсаар юм. За энэ Увс аймгийн Тэссэн Ариат Сүлдвийн Дэмрэ спорт орооны өх аймгийн Ирсэн Сэтэндэржийн Мөнхбаярын барилдаан өчрө өгтэйг өрлөө. Харанга аймгийн Цэнгэрсэн Мариат бүгүүлэгтэй бичээний өх аймгийн Ирсэн Цэндэвшийн Цогтэрдний барилдаан дэлгэцний зүүн гар талд барилдалтай барилцчимаагүй юм. Ховд аймгийн Мөнх хайрхан Смарит Хасбайн дээд компани өх аймгийн Ирсэн Бүрнийгийн Баян Мөнхийн барилдаан барьсан дэрэгүү юм. Сайн Овс аймгийн Тэс Смарит Сүлдвийн Дэмрэ спорт руу Овс нуургалын бөх аймгийн Ирсэн Цэдэндэрчийн Мөнх хоёрын барилдаан тодорхой барьсан дэрэгүү юм. Дорногов аймгийн Өргөн Смарит Хөдөлтийн өчтөн бөхийн дэвчээний аймгийн Ирсэн Буян Жиргал давлаа.
дорногов аймгийн өргөн сумын Ариат уу аймгийн өргөн боёо гэдэг нь байна. За 9-р сарын аймаг цэргийн золтой 256 бүхийн барилдаанд аймгийн урд царсан өрнөх баярын Сүхбаатар уусан. За 10-р сарын аймаг цэргийн золтой 256 бүхийн барилдаанд мөн аймгийн урд царсан өрнөх баярын Сүхбаатар уусан. Говьлт аймгийн Дэлгэрсэн Маритан Дайшир төвчөнийх аймгийн зан Жинзэргийн Эрдэн сайхан Сэлэнг аймгийн Ариа төх сумын зан Алтан Уйгтэ онолтаарс 2 бүхийн барилдаан тодорхой барьсан төрөөгөө юм. За мөн хоёр богийн дээрээ сантгаал барьд авсан гарын талллаа. Буцаагаас үйлчих үед өл цөмөрч гсгөлийн сүйлчих гэж магадгүй барьсан дүрсэн. За бүхчүүдийн сагсан бүгийн аварга шалруулах Монгол 2012 аймгийн зан гэрдэн сайхан сумын зан алтан уйг хоёрын барилдаан тодорхой барьсан дэрэгүүл юм. Сэлэнг аймгийн ари 5 хаан бүхийн төвчөнийх сумын зан алтан уйгтэй барилдаж байгаа аймгийн зан эрдэн сайхан. За Дорнод аймгийн ярсан Мөнхгүүт Аранхан аймгийн ари дөх сумын зан Сэнгэ дөрөч нарын барилдаан зүүн талаараа дөрөв үлдэн зөлгөө барилдсаа давжтай. Сайн баруун хөлөн алдсан байн зүгээр. Сэрэн дөхт харсан гин барилдаа багшин арагшаан дэрлэлээ те. Аврах дээр цэрэг уулын залуу хочро бат цэргийн ирсэн цэрэн догтхоор нэг давлаа. Овсаймгийн төсөм мэрэс үлдвэн дэмэр спорт яроо бүхийн овснор голын бүх аймгийн ирсэн мөнхөө ир давлаа. За дарын аймгийн ирсэн мөнхөө сумын зан сэнгэд орчнор зүүн талаараа зөлгөөд шуудгны бэрсэн дүрлээ. Аймгийн зам Бэмбэдөрч Булган аймгийн Ариа Тавраг дээр цэрэг уулын бүх сумын зам нам нүсрэнтэй онолтой арас хоёр үхэн бэрэлдэн барьсан дэрэгүүл юм. Аймгийн гэрсэн сайхан жиргал Аранхан аймгийн Ариа Тавраг дээр цэрэг уулын бүх сумын зам Дэлгэр хишиг хоёрын бэрэлдэн барьсан дэрэгүүл юм. Булган аймгийн Ангалсан барилд өх аймгийн зам Мөнхрэдүгийн барилдаанд дэлгэсний зүүн гаралтал дүчрээ өхтэйгэн үжилсэн барилдаж байна. Хара бүдгний болттой барилдаж байгаа аймгийн зам Мөнхрэдү. За Алтан шиг гарсан гарын талалжинд дамжиж ард нь гараад сайн эгэлгүүд төрж таарад өвдөглүүлчлээ. Говьлт аймгийн Бигэрсэн барилд тантай шир өхийн төвчөө Хилчин спорт орооны бүх аймгийн гарсан Жаргал сайхны Алтан шиг гадавлаа. Аймгийн зам Бэмбэдөрч Булган аймгийн Ариа Тавраг дээр цэрэг уулын бүх сумын зам нам нүсрэн хоёрын барилдаан барьсан дэрэгүүл юм. Аймгийн зам Инкемгийн барилдаа элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр юм. Тосгуулж баруун талд хавир ядмах хийг үцээлээ. Булган аймгийн Монгол Смарят Бид Монгол компанийн их аймгийн зан Инке Монголд авлаа. Өвөрхан аймгийн Баян Ундар Смарят Бомбо Цүрх компанийн их аймгийн зан Лавгийн Батсайхан Сумын зам Бэмбэдөчтэй нэг энэ бодлон ултаарсан тодорхой барьсан дүрээгүй юм. Аймгийн Росын Бүрнэгийн Баян Мөнхийн барилд элег үсний барьсан дүрчтэй. Улаан шуудагтай хүрэн зодогтой барьдаж байна аймгийн Росын Бүрнэгийн Баян Мөнхө. Булган аймгийн Орхон Смэрэд өх аймгийн зан Дүмэндэн Бэрлийн барилдаан баруун гар Сэнжигний барьсан дөрчээ. Бие ярьж ижих цусл тун их барилдаан Чөхтөө аймгийн зан Дүмэндэн Бэрл. Хэлийн цэргийн техник 130 дугаар ангийн бөх. Харанган аймгийн Ариад өх сумын зан Сэнгэд өрж сайн нэг давуулж гуйдах гэж мэгт туудлаа. Дорнод аймгийн Ярас Мөнхгүүттэй бас сайн халбарилдаж байна дээ.
Саймгийн зам, аймгийн ерсэн баян мөнхийн барилтаан зүүн талаараа дөрвөн долоо барилцаад авсан хэнтий аймгийн биндэрсэн барилтаан хэнтий аврагдаа бичээний аймгийн ерсэн гүр зулын ганц хожийн барилтаан элэг усны барилтаа барилтаан үргэлж зүсээр явна. Аймгийн ерсэн ганц хожийн залууг чөөжөлтэй бүхний барилтааны нэгэн дэвд нултаарсан. За тун их мэдрэмжтэй өрөлдлөө да булган аймгийн Ариято Авраг дээр цэрэг уулын бог сумын зам нам нонсрын аймгийн зам Бэмбод орчоор нэг давлаа хөлд норонгуутанд биеийн суллаа дээрээс нь дарчихж байна. За сая төрхөн Авраг дээр цэрэг уулын авраг суллуурал хүндэсний бүхэн барилдаан 160 бөхөөс одоо үсүүрүүлж байсан бөх сумын зам нам нонсрын Аранга аймгийн их тамирсан Мария Төгүүлэг төвжээний аймгийн ерсэн усны Кагийн Батгэрэл давлаа. За бас өнгөрөгч намрын барилдаанууд төдийлнэг харагдахгүй байсан да. Батгэрэл ерсэн өнөөдрийн барилдаан аймаг зэргийн зултай өвчүүдийн барилдаан барилдаж байна. За тэр цаатал сүйлж таарат мөхийн гүцээлээ. Дэстэс чимч төрийн өмч компани бүх аймгийн ерс аймгийн зан эрдэн сайхан дав сумын зан алтан уйг өвдөг ширөдлөө. Савай мөнхөрсөн шүү өдөгцсөн мөрсөн тоор үжихад та давлаа. Ховд аймгийн мөнх хайрхан сүмэрэд хас баян дэрэд компани өх аймгийн ерсэн бүр нэгийн баян мөнх давлаа. Аймгийн зан эрдэнэ баяр аймгийн зан төмөн дэмбэрл нарын барилдаан барилдааны хэлбэр төрөлжилж байна. Дорнод аймгийн ерсэн мөнх бот аран аймгийн ерсэн сумын зан сэнгэдэр хоёрын барилдаан барилцаад орлаа. Дархан уламгийн өнгөрсөн мөрөд өх аймгийн зан Хочор бат өх юм барилдаан нэг энэ дван сумын зан Майн баяртай нултаарсан хоёр өх юм барилдаан барьсан дэрэгүү л юм уу. Аа нөхсгөл аймгийн ерөөд өх аймгийн зан даваа хөврөлийн барилдаан гарын талдаа тусаж араас нь өсгөл дөөд мэгт туудлаа. За дарамт аймгийн ерсэн мөнхөд хайлцах барьсан сонгож барилдаж байгаа сая ялсын сүүнийхэн барьсыг бол алдсан. За баруун талдаа суугаа барайд авсан зөрүүлөд морцсон. Сэнгэд өрсч шуулан сайн хаал догтж үлдлээ те. За зөвөлд нь алдал суусан. Улган аймгийн Ариут өх аймгийн зам Игмар Жувийн барилдаан чирэг өгтөгөн барьсан дэрэггүй Нөврэн аймгийн баян өндөрсөн Мариат Бомбо зэрэг компани өх аймгийн зам Батсайхан давлаа. Бэмд шивдэг чирэг отлоо аймгийн зам давуу гочр элэг ус энжигний барьсан дэрсэн зүүн гартлаараа давуулаа барай давлаа да. За төмөн дэмбэрэл баруун талдаа мушиглаа дамжаад ард нь гарсан да. Болгоом аймгийн орхон сүм хөрөд хилийн цэргийн техник 130 дугаар ангийн бүх аймгийн зан төмөн дэмбэрэл давлаа. Цаур ангийн баян өндөрсөн Ариат өх аймгийн зам Батсайхан давлаа.
Олон аймгийн орхон сумын гэрээ төг аймгийн зан дүмэн дэмбэрэлдэвлээ. Харанг аймгийн гэрээ төг сумын зан сэнгэдэрч Дорнод аймгийн ерс мөнх утаар давлаа. Харанг аймгийн Батсангил сумын гэрээ төг сэнгэдэрч давж аймгийн ерс мөнх утаар давлаа. Аймгийн зан дав үгчрийн барилдаа баруун гоор сэнжигний барьсан дүрсэнд ягаан зодог сэнгэршүүдэгтэй барилдаж байгаа Наранган аймгийн Батсан гэлсэн юм бөх аймгийн зан дав үгчр Хэнти аймгийн гэрсэн ганц хоожийн барилдаа барьсан дүрлээ. Утастай микрофон болохгүй байна. Утастай микрофон болохгүй байна. Манайхан би ганц ожирсныг барьжтай нь хоёр цэнхэрийг нэг жоон тодруудаа барьчихсан юм дөө. Би өөрөө яасан уцаар ирсэн. Энийн тодруудаа энийх гоё битээ залуу. Цаймгийн гэрсэн ганц ож залуу их мөнгө бот нарын барилтаа барин унтал орон зулга шуудгны барьсан дүрлээ тээ. За аймгийн гарцаг анх жаргалтай ус аймгийн мөнгө хэрлэн Савхан аймгийн гэрээ төг мөнгө бот төлөвсний баруун гаралд байрлалтай цэнгэр зодог цэнгэр шуудагтай барилдаж байна. За бүхэн барилдааны 1-1 үргэлжлэлт аймгийн харцаг солтой бүгжүүл гараад иржээ. Аймгийн ярцаг бэбит аймгийн ярцаг батсах аймгийн ярцаг хөрөл сөх нарын аймгийн харцаг солтонгууд барилдаж талбарт барилдаж байна. Хэнти аймгийн Бендерс мэрэд өх аймгийн гарсан ганц сууж завхан аймгийн гэрээ төх мөнгө бот хоёрын барилдаа барьцдаглаа. Хоёулаа айдлахын зөнгөр зүдэг зөнгөр шүдэгтэй барилдаж байна. Завхан аймгийн гэрээ төх сумын зам мөнгө бот хоёрын би араа сайхантай сайхан бүх харагдаж байна. Хоёр өхийн барилдаа одоо зүүн тал орон зулгоод шүдэгний барьцсан дүрлээ. Аймгийн ярцаг төвшин толгос сэлэнг аймгийн мандалс мэрэд өх сумын зан нарам баяртай нолтой арс хоёр өхийн бэрэлдэн. Барьсуллаа салсаар юм аймгийн зан даваа хүрдийн бэрэлдэн барьсадарлаа. За сугатаа чэжин сөхөхгөө дайрсан дутуудсан сумын зан мөнгө бот. За ганц ожирсан тайвралдаж байгаа завхан аймгийн ярид өх сумын зан мөнгө бот хэвэл тун сайхан бие хараатай нуруу өндөр ийм сайхан бүх харагдаж байна. 1956 оны үед одоо барилдаж байсан бөхчүүд Монгол улсын аварга Жамсрангийн Цэвэ Арбдангууд тун сайхан гойлог сайхан нуруутай сайхан бөх байсан гэж одоо тэр үеийн ахмад бөхчүүд бол дурсан ярьцгаадаг. Харанг аймгийн Батсан гэлсэн мэрэд бүхүлэгтээ бичээ нэг аймгийн зан жаргал сайхны давг очир давлаа. За ганц хоч ярсан сумын зам мөнгө бот нар баруун тал орон зулга шүүдгний барьсан дүрч барилдахаар боллоо. Дорнод аймгийн ярид өх аймгийн ярцаг эрхэн баяр давлаа. За аймгийн ярцаг төвшин толгойг баруун талдаа бэрдэж мошиг л аа бас бэрттэй байна даа. Сумын зан нарын баяр. Харанг аймгийн Батсангил сумын ярид өх. Сэлэнг аймгийн Сандс мэрэ таван хаан бүх энд бичээний бүх. Аймгийн зан Батсангилын Эрдэнэ баяр давлаа. Аймгийн гарцаг анх жаргалтай. Төвсгөл аймгийн аймгийн гарцаг Өсөх Баатартай хинт. Тосон Сангилс мэрэ өх аймгийн зан даваа хүрэл даваа төгтөрлөө. Аймгийн гарцаг анх хоёртай дунд говийн нарын баяр.
Аймгийн гарц үзэв шин жаргалтай. За аймгийн ярцэг бэ би тийм барилтаан цааталт нь өчрө өгтөгөрсөн цааталтанд төв аймгийн баян смэрэлөх аймгийн ярцэгдэр цөрөнгийн батцхын барилтаан хэдэг үсний барьсан дөрөвчтэй. Цаагаан цоожирсан шуудгын барьсан түрээ төгөөсөн барьцаадрлаа. Сайхан хөөж яваад өөрө барьцаа алдчихж байгаа нь цоожирслан. Сайн түрээ төгөөсөндөө аймгийн гарц бум баяртай хин тий аймгийн алтан цоож тэр жигтэн дөрөж таарсаар болдо болоо та булган аймгийн ярилөх аймгийн зам ягмар ч бодовлаа аймгийн гарц ариун баатартай овдын бат хоёр аймгийн гарц батцуултаа арангаан батсаахан гараа сайн баян өлгийн аймгийн ярилөх өлгийн хүчтэн бүхийн дэвжэнийг аймгийн ярцэг беби тим барилдаан цаа талтан дундуг аймгийн гурван сайхан сүм ярилөх аймгийн ярцэг дөрөс сүрэн барилдаж байна Арханг аймгийн трэйдсэн мэрэд бүх үлэгтэй бичээний үх аймгийн ардсаг гам батта булаа. За аймгийн ирчин зултай сүүлийн бас 4-5 жилийн хугацаанд барилдсан. Өнөө жил цолоо анхуулж аймгийн харцаг болсон байна аймгийн ардсаг гам батта. Аймгийн алтан цоож. Аймгийн ардсаг цэдэн судамтай 5 хааны очир хуйг. Аймгийн ардсаг ариун баатартай овдын бат хоёр. Аймгийн ардсаг батцуултай арханг ам батсаахан гараа. Аймгийн ярцэг дөрөв сөрөнгийн барилдаан барьсан дөрөв эгүүл юм төргийн шуурхай бас жаламгай барилдаан тавхт аймгийн ярцэг дөрөв сөрөн хэнти аймгийн гэрсэн ганцоож завхан аймгийн ярилөх мөнх бат хоёрын барилдаан барьцдаглаа аймгийн ярцэг лав өгч хэрвэх юм барилдаан нэг энд банда Сомын зан амар баяртай малтаар сойрхын барилдаан барьсан дэрэгүү юм. Ягаан зодог зөнгөр шуудагтай барилдаж гоон өвөрхөн аймгийн хар өрөнсөн мэрэд аймгийн зан гончиг сөрөнгийн дүү аймгийн ярцэг лав өгчөр. За тэр цааталд өмсөх гээд өөрөө даасангүй шивтэ. Сахуатар аймгийн Сахуатар сөрөнгийн мэрэд аймгийн ярцэг зөрөгт баатар давлаа. Гатта нэг ч одоо маргаад байхч барилдаан биш л харагдлаа да сая. За хинти аймгийн ирсэн ганц хөжийн талаар ялцгаар хэрсэн сонгож өрөлдөхөр боллоо. Савхан аймгийн ярээд өг сумын замын котын үед бол ус ирээдүүд ус нэлээд сайн бохолж магадгүй гэсэн тийм сайхан нуруутай бие бэлдэр сайхантай юм бох харагдаж байна. За өнөөдрийн барилдааны хөдөө цэсээр ажиллаж байгаа аймгийн гэрсэн эрдэн чулуун хоёр өвхийн барилдааны хайлц барьсан сонгож өрөлд тулхар болсон. За Скватер аймгийн Скватер сумын гари хатуу аймгийн орц бат цуурын зоригт батар даваа тогтоорлоо. За аймгийн гарцуул гараарай. Хинти аймгийн Биндерсэн мэрэдхэн хинти аварга дэвжэнийг аймгийн гэрсэн гүр зулын ганцооч сумын за мөнх батар давлаа. Аймгийн ярсаг лав өгөөчөр сумын за амар ойр ойр юм барилдаан бараа унтлаар онсхов барицаад авсан да. Аймгийн ярцэг бом баярын барилд араар нь шат мөрдсөн давлаа. Говьлт аймгийн эрдэн сүмэр тань ташир дэвчэнийх. Аймгийн ярцэг бом баяр давлаа. Сайн аймгийн ярцэг Скватрын барилдаан барьсан дэрэгүү юм. Савхан аймгийн ураг мэлс сүмэр тэлийн зэргийн дэг 277 дугаар ангийн бүх аймгийн ярцэг Бүрвэгийн Скватр. За нэгэн давааны өргөжлөл бол аймгийн харцаг золтой бөхчүүд өрөлдөж байна. Зэвсэгтчний 189 дугаар ангийн бүх аймгийн харцаг хөрөлсөх төв аймгийн бүрэн сүмэр ядох сумын зан самдан жамстай нолтаарс хоёр өхийн барилдаа идэг үсний ярьсан дүрлээ. За самдан жамц ардын хэвсгэлийн 90 жилийн ойгоор бие одоогоос 5 жилийн өмнө 2011 оны улсын баяр наадмын өсвөрийн бөхчүүдийн барилдаан төрүүлж байсан бөхөө.
Төв аймгийн бүрэн сүм яриа дөх самдан зам сэлийг үлсний барьцанд орчээ. Аймгийн ард цогрын сөхөө сумын зам самдан зам зөрийн барилтаан. Сайн дундуг аймгийн 3 сайхан сүм яриа төцөөт констракшн компани өх аймгийн ард цог Болдбаатарын дөрцөрн давлаа. Сайн аймгийн ард цог лавг өчөр баруун талтаан давуулаа барай давсан дундуг аймгийн атаасаг сумын бөх сумын зам амар баяртай нэг энэ дэбан төчөөсөн барилтаж байгаа. Давуулаа үйд чөжс магадгүй юм баруун талтаан давуулаа цодгоных нар 10 метр сутга барай давсан аймгийн ард цог лавг өчөр. Ан аймгийн ард цог төвшин толгой сэлэнг аймгийн мандал сумын бөх сумын зам Наранбаяр 2-ын барилтаан ажиллагд боллаа. Өвөрөн аймгийн хар орон сум ярид өх аймгийн ард цог дөмөргийн төвшин толгой сэлэнг аймгийн мандал сумын бөх сумын зам Хангай Наранбаяртай барилтаж байгаа. Баян өлгий аймгийн ари төлгийн хүчтэн бөх энэ дэвчэний бөх аймгийн ард цог бэбит тавлаа. Сумын зам ган догтхоор тавлаа. Аймгийн ард цог Батсуул Арган аймгийн Цанкэр сүм ярид өх сумын зам Бутагийн Бат сайхан танилтаар арсан ойрох барилтахаар орж хэллээ. За Нөвд аймгийн Булган сүм ярид өх аймгийн ард цог Батрах гэрлийн анх чаргал сумын зам Мөнхөрдөн танилтаар арсан Өвөрөн аймгийн Зүүн Баян Улаан сүм ярид өх аймгийн ард цог Цэдэн Сотном давлаа. Цэдэн Сотном сумын зам очир уйгаар давлаа. Таван хааны очир уйгаар давж байна. Өвөрөн аймгийн хар орон сүм ярид хэдийн цэргийн техник 164 дэх ангийн бүх аймгийн ард цог бэгсийн лав өчөр сумын зам амар баяраар нэг давлаа. Аймгийн төсөмөн риа төх аймгийн гэрцэг навааны хөрсөх давж төв аймгийн самдан жимтэнда бүр хангай аймгийн зүүн баянаас сумын риа типот компани өс аймгийн гэрцэг сэтгэн зодном давсан байна. Аймгийн нэмэх начин даваад орчтой булганы солон баатар өвөр хангай аймгийн хар орон сүм өдөх аймгийн ард цаг төвшин долого сумын зам Наранбаяраар нэг давжээ. Сэлэнг аймгийн санд мандал сүм өрөө таван хам бүхийн дэвчэний аймгийн ард цаг энг чиргэл сумын зам тулгаар давлаа. Зэвсэг төвшний 189-р ангийн бүх аймгийн ард цаг навааны хөрөсөх төв аймгийн бүрэн сумын бүх сумын зам самдан жамсаар нэг давсан байна. Заа Овс аймгийн ард цаг аймгийн ард цаг Батуулдын барилдаан байх шиг байна. Аймгийн ард цаг Батуулдын барилдаан тодорхой барьсан дэрэгүү юм. Өвөрхан аймгийн хар орон сүм ярид сумын зам лавг сүрэнтэй барилдаж байна. Өвөрхан аймгийн хар орон сүм ярид их Монголын өвчтөн бүхэн дэвчээний сумын зам лавг сүрэн аймгийн ард цаг Батуулдаар давлаа. Савхан аймгийн Цэцэн улс сүм ярид аймгийн ард цаг Анхбаяр давжээ. За энэ Хонгодод хөөсөндөө Бат сайхны барилдаан байна. Сайхан Хонгодод чөөгөө тогтоолоо доо. Аймгийн ард цаг Батсуул сумын зам Бат сайхан хоёрын барилдаан барьцдарлаа. Сайн шууд өгсөн барьсан тойр уушгад атлаа. Баян Хонгор аймгийн Жинс сүм ярид их бүгд төвчэн аймгийн ард цаг дүүрэн сарн давлаа. Ховд аймгийн ари төх сумын зам сосор урам даваа төгтө орлоо. Сайн аймгийн ард цаг Наранбаатарын барилдаан барьсан дэрэгүү юм. Сумын зам хатан зөрөгтөд онолтой арсан хоёр өхийн барилдаан барьсан барьж чамаагүй юм. Аймгийн нэг нэчин гол гараараа. Аймгийн нэчин даваад оршитой булганы Солон Баатар. Аймгийн нэчин Азрия Тэ Дайн Дэвчэний Батбаатар. Аймгийн нэчин Батчаргалтай их Монголын хүчтний даваад авар. Аймгийн нэчин Дөрвөлттэй Ховдын даваад алай. Аймгийн нэчин Билгүүтэй Усын Ганс. Аймгийн нэчин Саран Золбоо Төв аймгийн Жожин Сүрэн. Аймгийн нэчин Баттар Шан Тайшрын Дарамзэгэд. Аймгийн нэчин Мөнхөрдөн Таван Хааны Улаан Зэгэн. Аймгийн нэчин Ням Сайхан Зэвсэг Түвшний 284 дугаар ангийн Цэрэн Давуу. Аймгийн нэчин Дүмбаяртай таван хааны шилчиг угараа. Аймгийн ард цаг Наранбаатар дотоорны сүйлэх гадмигт туудлаа. Өвөрхан аймгийн ард цаг аймгийн ард цаг Гүн Сумьягийн барилт элег үсний барилсан дүрлээд. За
За орхон аймгийн баян өндөр сүм яриа төг аймгийн арцаг үлцэн сайхны Батцуу энэ даван дараа хангай аймгийн цэнгэр сүм яриа Их Монголын хүчтэн дэвчээний сумын замбудагийн Батцаахан таанад гарсан байж байна. Дундуг аймгийн Адаа цэнгэр сүм яриа төг аймгийн арцаг Ари Хүн буянгийн барилдаан барьсан дүрэгүү л юм аа. Монгол сумын яриа Их Монголын хүчтэн дэвчээний өх сумын замбатаатрин гүн сум я аймгийн арцаг гүн сум я энэ даван хавьт аймгийн Саймгийн ярдсаг анх чаргал сумын зам өнгөрд нь өрийн барилтаа мара он талаар анзлогоо барилцаад авлаа ав саймгийн дэлс мэрэд өг сумын зам өнгөрд нь ягаан зодог зөнгөр шуудгатай барилдж байна. За батсал зүулийн чамсанда цацлаа давлаа сэжэд барьчж байна. Орхон аймгийн баян өндөрс мэрэд бүхэнчлөө төрөлдөөн өл улсын хэмжээний мастер аймгийн ярдсаг батсал сумын зам батсайхнаар нэг давлаа. Аймгийн нчин Оомн кредит аймгийн нчин Саруул уян аймгийн нчин Алтан гэрэлт аймгийн нчин Бүрэн Баатар аймгийн нчин Ган тулгах аймгийн нчин Баасан дөрж аймгийн Завхан аймгийн Ураг Монс Марит хэлийн зэргийн дэг 277 дугаар анги Завхан дэвчээний бүх аймгийн Ярцаг Өсөх Баатар давлаа аймгийн нчин Оргиот аймгийн нчин Данзан Жамс аймгийн нчин Баяр Жаргалт аймгийн нчин Дүгүр дөрж аймгийн нчин Отхон Бот аймгийн нчин Арсар Сайхан бол таарсан байна гараа Савхан аймгийн Ураг Улс сумын гэрээ тэлийн зэргийн тэг 277 дугаар ангийн бүх бүхэн жирэл барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн орц өрөөгийн өсөх баатар та батуг тарлаа. Төв аймгийн баян сумын дүнжин гар бүхэн дэвчэн аймгийн ардсаг батсхийн барилдаан сумын зам баяр атаа нь олтаар сэм байна. Овд аймгийн мөс сумын дэг сумын зам баяр төрч өгөөд ажиллагд боллаа. За нэгийн давааны өргөжлөл аймгийн начингууд гарч ирж байна. Аймгийн нэмх начин Баттарж аймгийн нчин мөнгөрд нь гээд одоо аймгийн нчин гуудгарч ирж байна. Аймгийн нчин Оомн кредит аймгийн нчин Саруул уян аймгийн нчин Даваа дөрж Булган аймгийн Ариг Өх сумын зам Солон Баатартай нолтаарсан хүжүүзэн барилдж байна. За Наранган аймгийн Ариг аймгийн нчин Мөнхөрд нь аймгийн нчин Цогтваа сумын зам Улаан Алзгантай нолтаарсан юм байна. Төвөө аймгийн Мөнгөн Мөрдс мэрэд Өх аймгийн Ардсах Ширэн дөржийн Алтан гэрэл араар нашиж мордож гүж яваад өөрөө гიშгтлэлдэд өвдөгшөр одлоо. Аймгийн нчин Баяр Жаргалт аймгийн нчин Дүгүр дөрж аймгийн нчин Отхон Бот аймгийн нчин Асар Сайхан гараараа За усамгийн сагс сумын гэрээ тусгаар үхэн дэвжээ хөдөөч сургуулийн бүх сумын зам Эрдэнэлэг хава тогтөрлөө аймгийн орцог алтан гэрэлээр дуусан байна. Төв аймгийн баян сумын гэрээ төмжин гэр бүхэн дэвжээний бүх аймгийн орцог дөрчөнгийн батцөх тавлаа холдын баяр амж байна. Аймгийн ярцаг Наранбаатар сумын зам Хатан зэрэгт хоёр юм барилдаан барьцдаглаа. Дорнод аймгийн холх голсон мөрөд аймгийн нчин юм сайхан өвөрөн аймгийн баян өндөр сумын яат. Зэвсэг 4256 дугаар ангийн бөх сумын зам Цэрэн давхтай онолтой арсан барилт гарч эхэллээ. Аймгийн нчин гуудл ер нь Монгол Улсын өргөн тогтмол дээгүүр барилддаг сумын зануудад таарч барилдж байна. За энэ голлоод мордчихлоо. Ховд аймгийн мөссөн мөрөд аймгийн нчин Атиагийн барилдаан байна. Аймгийн ярцаг Атиа давлаа. Аймгийн нчин Дүмэн Баяр сумын зам Улаан Алзгантай нолтой арсан хоёр үхэн барилдаан барьцуулаа салдаа гэв байна. Аймгийн ярцаг Анх Чаргал сумын зам Өнгөрд нь хоёр юм барилдаа элег үлсний барьсан дөрсөндөө ягаан зодог цэнгэр шуудгатай барилдаж байгаа нь Увс аймгийн дэлс мөрөд бүхэн Увс нуургад юм бөх сумын зам Бат эрдний Мөнхөрд нь хоёр бүх барьцдаглаа.
Хавд аймгийн болгонс Мариат хавд бүхийн дэвчээний бүх аймгийн ардсаг анх жаргалда бүж сумын зам өнгөрдөн өвдөгчөр одлоо. Аймгийн чин дүмэн баяр сумын зам улан алзган нарын бэрэлдэн баруун талаар дөрв үлэн золгоо барилцаад авлаа. За сумын зам батрах аймгийн ардсаг ари хүн баян нар зүүн талаар золгоо барилцаад авлаа. За ари хүн баян бол өөрөө зүүн талтай өөрийнхөө үндсэн талаараа бол Мариат авсан зүүн талдаа хутгалаа. Хэнтэй аймгийн Батчир эдсэн Мариат хилийн цэргийн техник зүүн 64 дугаар ангийн бог сумын зан ганц зөгтийн Баатархан хөвдөс аралтай ажацтай барилдааны өр чөдөр өсөж байгаа сумын зануудын нэг. За хэнтэй аймагтай бол одоо тойргийн аймгийн зан салтаа шигшиж өргөлөө. Одоо харин ариун үеийн гаас нэг хутгаа мэхэн ирж магадгүй те. Овс аймгийн овдсан Мариат бүхийн овсны ургал юм бөх сумын зан улан алцганда бүч. Аймгийн чин түм баяр өвдөг ширөдлөө. За аймгийн чин отсиятай завхан аймгийн шилүүстэй сумын бөх сумын зан Батбаатар нолтой арсан юм байна. За дарнад аймгийн халах гол сумын бөх аймгийн чин Баттар чин бэрэлдэ элег үсний бэрсэн дөрөжтэй. Төв аймгийн алтан болог сумын бөх сумын зан Чөөжин сүрэнтэй бөх юм бэрэлдэ нэг юм дөрөнд нолтой арсан юм байна. Аймгийн чин өргөн даваад аймгийн чин данзан жамстай нолтой арсан бэрэлд гар урж хэллээ. Хэнтэй аймгийн Батчир эдсэн Мариат хэлийн цэргийн техник зүүн 64 дугаар анги хан хэнтэй ябрагда бичээ нэвх. Сумын зан ганц зөгтийн Батрах аймгийн ардсаг ари хүн баянгаар нэг давлаа. Аранга аймгийн Хайрхан сүм Мариат ябрагда дэ сэргуул юм бөх аймгийн чин Оюун Баатрын Мөнхөр дэн даваа докторлоо. За сэрэн аймгийн Орхон тул сумын гэрээ 5 хам бүх энэ дэвчээ нэв сумын зан юм живэн шивчин хүү аймгийн чин. Хаяа хонгор аймгийн баянгийн сүм Мариат төгтөм баяраар давсан байна. Аймгийн чин Отсиан даван сумын зан Батбаатар хоёрын бэрэлдэн барьсан дээр эгүүлж байна. Батбаатар бас аралтай ажилтнаа сайн бэрэлдэж байгаа. Өсгөр хэлүүтэй юм бөхөө. Аймгийн чин Билгүүтэй Овс аймгийн баруун тал унсан мэрэт улсын чин Эрдэнэ Билгийн хөө сумын зан ганц сүхтэй нэг юм дунд нолтой арчээ. Овс аймгийн дэссэн мэрэт бүхийн Овс нургал юм бөх аймгийн чин Саран Зулбоо давлаа. Сарын золбоо сумын зан чөөж сүрэнгээр давж байна. Зан зүүлийн чамсанда толгой дотор авсан. Толгой гатуур ухасан дотор авхан ч бас илүү өвтэй хэл байдаг гэж бас хөгчүүд ярьдаг юм. Баасандарч зүүл алдсан байх шиг байна сумын зан баасандарч. За сая Булган аймгийн Ариат бүхинчлөө төрөлдөөний олон ус хэмжээний мастер аймгийн чин алтан гэрэл давлаа. Аймгийн чин Давадар жин даванд сумын зан Солон Баатартай нолтаарсан. За баруун талд нь Чонготлоо одоо билгүүдээ баруун талд нонгоцсон. Дорнод аймгийн баян уулсан Мария Чинкодо бичээний аймгийн чин билгүүдээ давж сумын зан ганц хөвдөг ширөдлөө. Аймгийн чин мөнх ширхлийн билгүүдээ давж ус нуурын ганц хөвдөндөө. Булган аймгийн Ариат бүхэнчлөө төрөлдөөний олон ус хэмжээний мастер аймгийн чин алтан гэрэл даваа докторлоо. Аймгийн чин давгдорч аймгийн чин мөнх хоёрт аймгийн чин ган хоёог аймгийн чин өөзгөрөшт аймгийн чин гүн бол аймгийн чин заяа төшөкт аймгийн чин алтан бэг аймгийн чин дөрцөрт аймгийн чин эрдэнэ боёо. Аймгийн чин улаан завхан аймгийн цагаан хайрхан сүмэрэд өх аймгийн чин батын даваа дорж сумын зан Солон Баатар нэг давлаа. Аймгийн чин юм сайхан зэвсэгт чиний 256 дугаар ангийн бүх сумын зан сэрэн давг нарын бэрэлдэн барьцад орлаа. За саяхан 11 дугаар сарын сумын золтой 480 бүх юм бэрэлдэн сумын зан сэрэн давг тав давсан. За ховд өхийн дэвчээний сумын зан Батбаарын бэрэлдэн байх шиг байна. Цэнхэр зүдэг улаан шуудагтай цааш хараад бэрэлдэж байгаа сумын зан Батбаар байна. Аймгийн чин заяа дүшиг таймгийн чин алтан бэг аймгийн чин дөрцөр таймгийн чин эрдэнэ боёо аймгийн чин улс бол таймгийн чин сандаг дөрж гараа.
Савхан аймгийн цагаан хайрхан сум яриа туг аймгийн өмнө чин батын наваа дөрчтөвлээ. Аймгийн өчин бүнх тулах тайгийн өчин ням баяр. Аймгийн өчин хангал баатар тайгийн өчин тавг сүрэн. Аймгийн арс нарын баатарын барилдаан барьсадрлаа. Аймгийн өчин баттар жин доман сумын зан дарам загдтаа нолтаарсан баруун талаарын зулга шуутгны бэрсэн дүрлээ. За сая 11-р сарын сумын зултой 480 бүхний барилдаанд говьлтай аймгийн даривсан мэрэд өг сумын зан хөхөөгийн дарам загд төрүүлсэн. Арган аймгийн ариа төгөөлөгтэй бичээний бүх аймгийн өчин данзан жамцтай булаа. Энэ шориг овд гүшрөдлөө. Хавд аймгийн мөс сумын ариа хавд хүн нэвчээний бүх сумын зан бат хоёр. Хин тэмгийн үндэслэл сумын ариа төг аймгийн өрцөг ариун баатар давлаа. За дуудсан аймгийн өчин гол гараараа. Хавд хүн дэвчэнийг сумын зан Батбаяр даваа төгтөөрлөө. За нэм сайхан сумын зан Сэрэн даваа хоёрын барилдаан илгүүлсэн барилдаа барьцдаглаа. Дорнод аймгийн холх голсон мэрэд өх аймгийн өчин Шүкрагийн нэм сайхан бас аймгийн өчин Султаа сүүлийн л болсон 4-5 жилийн хугацаанд чухал барилдаж хэж байна. Сүрхий бас эвгүй баруун тушаатай бүх баруун талдаан дагуулж өмөрөх давхар ачих мөхүүдийг ус мэдэн даацтай эдэг. Дорнод аймгийн холх голсон бүх аймгийн өчин Баттар өчин сумын зан дарам загд хоёрын барилдаан барьцдаглаа. За 11-р сард Монгол Үхийн өргөөнд болсон 480 сумын зултны барилдаан төрүүлсэн сумын зан дарам загд. За Дорнод аймгийн халах гол сумын гэрээ төв аймгийн өчил. Хүр ханга аймгийн баян өндөр сумын яриа цэвсэг төвчний 256 дугаар аймгийн бүх Визиагийн аймгийн өчил юм сайхан зэвсэг төвчний 256 дугаар аймгийн бүх сумын зан Сэрэн даваг нарын барилдаан баруун талаар зулгоо шүү дүгний барьсан дүрлээд. Аймгийн өчин Баттар жин сумын зан дарам загд нар барьцдаглаа. Аймгийн өчин Зогтуу Баатарын барилдаан идэг үсний барьцсан дүрэд барьцсан алдлаа сая. Заур аймгийн Хар хорин сумын гэрээ төг аймгийн орцгой юм гэрлийн Наран Баатар Өсгөл аймгийн Тарэлийн сумын гэрээ төг сумын зан хатан зэрэгтээ нь олтарсан. Солгож барилт харуулж байгаа Хөлийн дэс аймгийн асуудан Эрдэнэ жилийн хоёр үхийг солгож барилтуулж байгаа. Сундаларан зодго шууд гүйвэрснээс үлдэж хэлсэн. За Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын гэрээ төг аймгийн эмчлэгч Ганцрия Савхан аймгийн Дөдөвтэй Чилүүстэй сумын гэрээ та аймгийн бүх эмчлэгчний сумын зам Батбаатар нарыг Төлийн дэс аймгийн эмчлэгч Гинхтэр зодгож барилдуулж байна. Масан зүүн даларан зодго шууд гүйвэрснээс үлдэж хэлсэн. Аюут тал нээжж мордлоо Батбаатар дутуудж байна. За Ганцрия бол хүндэжинтэй биеэн сайн суулдаг онцлогтой бяртан эмчлэгч. За Батбаатар бол арал чацтай бяртай сумын зануудын нэг аймгийн чин бат бүр өндөрсөн дөө. Өөр ханга аймгийн баян өндөр сумын гэрээт их Монголын хүчтэн бүх эндэвжээ цэвсэг төвчний 284 дугаар ангийн бүх сумын зам Бизиагийн Цэрэн даваг аймгийн очин ням сайхнаар. За хоёр үхэн барилдаан бодлоонтай болсон юм болоо да. Харанга аймгийн Өлзий хэсэг мэрэд өгөхөлөгтэй бижээний үх аймгийн өчин Утган Батын барилдаа элег үлсний барилдаа барилдаан өргөжилж байна. Аймгийн өчин төр болдын барилдаа баруун талаараа дөрөв үлэн зулгоо барилдаа давлаа. Завхан аймгийн Идэр ус мэрэд завхан бүх энэ бижээний бүх аймгийн эмхэн өчин Оюун Батын Батчаргал сумын зан даваа давгаар давлаа. 1934 оны улсын баяр наадмын төрөө бүх Олон төмнөө урт гар тамийн алдарсан маамын лав гэрсэнгийн удмын бүх аймгийн нэмэх нэчин Оюун Батын Батчаргал. За жодгны өрснөөс мөргөд хөөсөлт дутуудж байна аймгийн нэмэх нэчин Алзыя. Батбаатар аран цагаа сайхан татж байна да. Дорнод аймгийн халах гол сумын гэрээд хойлсх болгын сургуулийн соён бус бор сургуулийн төв юм бүх аймгийн нэмэх начин Баттарж Хойлсх аймгийн Дарив сумын яриа тантай шүүх эн дэвжээд Итрикком компани усамын зам дарам загт хоёр
Хэн тэмгийн дэлгэрхэн сүмэр ятхан хэн тэбрэгдэ бичэмэн кот кампан абрэгдэ зэрэг уулын бог аймгэр чин гад сияда бол сумын зам батваатар өвдөг ширэтлээ аймгэн чин батар сумын зам дарам загд нар зүүн таларан зөлгө шүүдгний бэрсэн дүрсэндэ за баттар жүлэр нь улс аймгийн алдар цолтой бөгчүүдийн барилдан тус тун сайн барилдаж байгаа аймгэн чин Сайн улсын авар Хатбаатарын хүү аймгийн чинь Мегмөр усрын сумын зан отон чулуу унтаа бүгийн барилдаан нэг энэ бодон ултаарсан завхан аймгийн цагаан жил улсын мэрэд аймгийн чинь дөрөд сөрөнгийн барилдаан барьсан дэрэгүү л юмаа. Аймгийн чинь дөрөд сөрөн аймгийн чинь Эрдэнэ уян тоон ултаарсан аюулан гараад ирсэн байна шүү. Аймгийн өчн Батамгалын аймгийн өчн цогтой ертөй барилдан Аймгийн өчн нөгөс төлгөөн аймгийн өчн даваан юм аймгийн өчн ширнэн аймгийн өчн цогтой аймгийн өчн цогтой атар аймгийн өчн цэргийн өчн биндри ят аймгийн өчн даваа сүрэн аймгийн өчн Баттарч аймгийн өчн ан хоёр Аймгийн өчн дойд төрчтэй аймгийн өчн алтан сүв аймгийн өчн чимэд төрчтэй аймгийн өчн бямбад өндөн отарсан гараараа. За Овд аймгийн Эрдмөрөн сумын харьяат Овд өвхин дэвчээний үх аймгийн өчн цогтлол энэ зояа шиг даваа тогтоорлоо. Араас Нархан аймгийн хайрхан сумын харьяат бүхэлэг өвхин дэвчээний үх аймгийн өчн Бовсрынгийн мөнх хоёр даваа тогтоорч байна. Аймгийн өчн жоожин сөрөнгийн мөнгө төгтөхийн барилдаанд амжаад ард нь гарсан байна. Цэнгэр зүдэг цэнгэр шүүдэгтэй барилдаж байна. Савхан аймгийн тосон цэнгэлсэн морь зэвсэгчний 300 давид дугаар ангийн бүх аймгийн өчн мөнгө төгтөх тавлаа. За сумын зан дарам загд аймгийн өчн баттар жоо саялц хөрсөй сонгож барилдаж байгаа. За алсын сүвний хамэрсийг алдлаа да баттар сайхан тогтож үлдлээ. За аймгийн өчн баттар сумын зан дарам загдтын барьцыг надад тэвүүлчлээ. Аймгийн өчн дөрвөл дэйн барилдаан баруун талаараа сонсоо шүүдэгний бэрсэн дөрвөл барилдахаар боллоо. Төвэмгийн баян сүмэрэд баян дэлгэр сүмэрэд өх аймгийн өчн мөнх бат завхан аймгийн их улсын бөх аймгийн өчн дарам сэн хоёрын барилдаан барилдахаар орж гэллээ. Аймгийн өчн бин сэргийн өчн биндри ят аймгийн өчн даваа сүрэн аймгийн өчн баттарч аймгийн өчн ан хоёр аймгийн өчн аймгийн өчн дарам сэн аймгийн өчн чулуун баатрын мөнх бат нарын барилдаан барьцуулаасалдаа гэв байна. Аймгийн өчн бямбад өндөн алтарсан гараараа Аймгийн өчн мөнгө тулгын барилдаа элег үсний барилдаа барилдаан үргэлжилж байна. Аймгийн өчн дарамсанг төв аймгийн баян дэлгэрсэн мэрэд орхон аймгийн ангар дэвчээний үх аймгийн өчн жолуун баатрын мөнгө хоёрын барилдаа сэнжигний барьсан дүрлээ. За нэгийн давааны төгсгөл дээр бол ус нэлээд болон аймгийн цолтой аймгийн начингууд бол хоорондоо нугарч барилдаж байна. Савхан аймгийн нөмөр өгсөн мэрэд үх аймгийн өчн улс болдын барилдаа барьсан дүрээгүй л байна. Аймгийн өчн мөнгө тулгын барилдаан барьцдаглаа. Сайн зүүн талдаа давуу олж давхар очиад авах шиг боллоо. Баян өлгийн аймгийн өчн аймгийн өчн өзгөр эс тавлаа. Бүхчүүдийн өөр хэсэг рүү орцохгүй шалтгаан дээр сэрк сууж байхыг, төмөн дэмбэр сууж байхыг, сумын авалт сууж байхыг, хэсэг рүүгээ шахалт сууж. Дорнод аймгийн холх голсон Мариат Дорнод нутаг дэвч соён бэспор сургалтын дөвийн бүх аймгийн өчн Баттарч сумын зан дарам загдаар давлаа. Ягаад үзэгчдийн дунд тэр хэсэг үзэгч уцаан солио. За баян өлгийн аймгаар өлгийн хүчтэн бүхэн дэвчэнийг аймгийн өчн өцгөр эс сая давлаа. Эрдэнэ сүх бас ягаа тэр төө хоногцоос өлөөд байна гоо.
За нэгэн давааны төгсгөлд аймгийн чинь одхон үтээ аймгийн чинь алтан гэрэл аймгийн чинь баатар болдтой аймгийн чинь батэрдэн аймгийн чинь амар санаатай аймгийн чинь сум яваат аймгийн чинь мансүрэнтэй аймгийн чинь чимбат аймгийн чинь ариун баатартай аймгийн чинь мандах аймгийн чинь төрөө сайн аймгийн чинь зогт баатрын барилдаан барьсадрлаа. Аймгийн чинь дарамсан аймгийн чинь мөнх бат хоёрын барилдаан сүнжигний барилдаан барилдаан үргэлжилж ирсээр юм. За зүүн талдаа мушиглаа давлаа. За уран аймгийн хар өрийн сум яриа тухай аймгийн харцаг нарам баатар даваа төгтөрч байна. Хавд аймгийн дуудсан юм бөх аймгийн чин Батмагнагийн барилдаа дэдик үз тодорхой барьсан дэрэг үе юм. Завхан аймгийн утхан сүмэрэд үх аймгийн чин дөгөр дөржин дөжир өгтөгөн барилд гарч гэлээ. За нэгийн давны төгсгөлд бол дан аймгийн чин гол хоорондоо таарч барилдаж байна. За сумын цан отон жилууны барилдаа барин унтлаар онсго барилцаа давлаа. Бэгмөр усрын чуудгны ерсэн татаж мордохгүй мөнгө дуудсан. Сэргийн чинь биндэр ягийн барилдаан 40 октойг өрсөн барьцлаа салдаа л байна. За нэр дурдсан бөхчүүд гараарай. Аймгийн чинь одхон үтэ аймгийн чинь алтан гэрэл. Аймгийн чинь баатар болдтой аймгийн чинь батэрдэн. Аймгийн чинь амар санаатай аймгийн чинь сум яваат. Аймгийн чинь мансүрэнтэй аймгийн чинь чимбат. Аймгийн чинь ариун баатар таймгийн чинь мандах. Аймгийн чинь төр бол таймгийн чинь эрдэнэ баг. Өвөрхөнгө аймгийн баян өндөрс мэрэд Сэвсэгдчний 256 дугаар ангийн бог сумын зан сэрэн давг аймгийн чинь ям сайхнаар нэг давадаг тойрлоо. Завхан аймгийн утхан сүмэрэд өх аймгийн чинь дүгүр дөрж давлаа. Таян дэвчэнийх аймгийн чинь дүгүр дөрж давлаа. Аймгийн чинь баяр жирэг болдог ширөдлөө. Говьс таймгийн даривсан мэри тандай шир дэвчээний бүх аймгийн чин гад авдрахын ган тулаг давлаа. Аймгийн чин ган тулаг сумын зам баасан дөрч ор давлаа. Тантай шир дэвчээ электрикон компани бүх аймгийн чин гад авдрахын ган тулаг давлаа. Аймгийн чин дүгүр дөрч давсан байна. Аймгийн чин мяган мөрсөрөн давсан байна. За дархан уул аймгийн Ариат Монгол улсын Авраг Хатбаатарын хөв аймгийн чинь Мегмөр сүрэн давчээ. Ан аймгийн чинь сум яваатын барилдаан учраа өгтөг орж гэллээ. Хилийн зэргийн дэг 286 дугаар ангийн бог аймгийн чинь сум яваат цэнгэр зодог улаан шуудаг тавирлаж байна. Харан аймгийн жол утсан мэрэд хөвгөлөг төвжөний аймгийн чинь чим батанд учраа өгтөг орсон. Аймгийн чинь баатар болдтой. Сэвсэг төчний 110 дугаар ангийн бог аймгийн чинь баяр бат барилдааны талбарт гараад ирсэн учраа хөвгөлөг зогсож байна. Сэлэн аймгийн мандалс мэрэд аймгийн чинь Болдбаатарын Эрдэнэ банг мөн учраа хөөлөгөө зогсож байна. Батэрдэнтэй баян гүлгийн Бахитчан барилдах юм байна. Булган аймгийн Эрдөх аймгийн чинь Чимэд Дөржийн барилдаан барьсан дрэгүү л өмнө Улаан Задаг Улаан Шуудагтай барилд дэлгэцний баруун гартал барилдалтай барилдаж байгаа аймгийн чинь Чимэд Дөрж. Завхан аймгийн Нөмөргөс мэрэт аймгийн чинь Яндан Бэрэнлэн улс болдод авлаа. Аймгийн чинь Сандагдарч ордавлаа. Заан чимэн гоё өмслөөд.
Selin gemgen sansın mere tamun kamu kinde bir çeni kaim gire çin batıra bol daim gire çin garama gim batır it nerede bula? Selin gemgen sansın mere tavan devce niu kaim gire çin batıra bol da. Kusku daim gire çin batır it nerede bula? Selin gemgen çin batıra bol tozların amra yolları Payın da ismi de kayım girişin de güstül gönü berilten saydılık sınır obsor adın gürültü. Sayın zafın emgi iki olsun men bu kayım girişin dayı ittir için berilte edip üstüne beri statal bey olalı çıbın. Kayım girişin ben müddene dayım girişin çeyim ittir çayırın berilten berisin dere egu ucu bunu. Болгон аймгийн Тэшиг сүмэрэ Тэшиг ус компани бүх аймгийн чинь мөнгөр идэвгийн барилдаан зүүн талаар анзлогоод шууд өгнө барьсан дөрөлтэй тэ. Харанга аймгийн жолооч сүмэн бүх аймгийн чинь юм баттай барилдаан барьсан дэрэг үүд юм байна. Сайн аймгийн чинь төгсдөлгөөний барилдаан зүүн талаар анзлогоод шууд өгдөж барилдахаар боллоо. Төгсдөлгөөн бол зүүн талдан сөрөхий давхар ачдаг мэхтэй. Зүүн талаар анзлогоо барилцаад авсан тойр улаашгаа татлаа давлаа. Өмнө нь аймгийн Баян далайн сүмэрэ тачнай бүх энэ төвчний аймгийн чинь төгс төлгөө нөвч байна. За өмнө нь аймгийн Баян далайн сүмэрэ тачнай төвчний аймгийн чинь төгс төлгөө нөвлаа. За шууд гинэ хэлснээр шүгшээ татаа. За сэнжиг нь ирсэн баруун талд Хонгодоо төгсөн давлаа. Хонгодоо төгсөд нарийн уусаар төврээд арчиж байна. Харанга аймгийн хот онцсон мари төв хөдөлгөөний бичээний бүх цэргийн чинь биндэр ядавлаа. За дойд дөрж гарын талаллаа. За Ухаан аймгийн их уулын бүх аймгийн чинь дойд дөрж юм барилдаан. За нараар нашаад мордсон аймгийн чинь Цогтбаатар давлаа. Дунд аймгийн луусан мари төв аймгийн чинь Чүлтмийн Цогтбаатар давлаа. За дойд дөрж гарын талаа дөвдөглөвлээ. Тэр өлөөлсөн байна. Араа дөвдөглөж амжаагүй өгш шиг байна. За Ухан аймгийн их уулын Мариата завхам дайн дэвчэний бүх аймгийн чин дойд дөрж давлаа. Төв аймгийн эрдэн зансан мэрэ дүнжин гар бүхэн дэвчэний аймгийн чинь мандахын барилдаа мандах Харин Улаанбаатартай онолтой арсан юм байна. Говьлт аймгийн Цээсэм юм бүх аймгийн чинь Харин Улаанбаатар. За бас хийцтэй уран барилддаг аймгийн чинь аймгийн чинь Харин Улаанбаатар. Дагуула баруун талдаа хөмөрлөө. Мушиглаа хий хөмөрүүлээд уулын сайхан барьсан дүрсэн дэлсэн зөвөний барьсан дүрсэн. Болгон аймгийн Тэшигсэн мэрэ Тэшиг ус компани бүх аймгийн чинь мөнхөр идэвд авлаа. Харин Улаанбаатар алсын зөвөний барьсан дүрсэн юм байна. Аймгийн чинь мандах тавьж үзэн барилдаж байгаа. За мандах бол ерэн сайхан бий бэлдэртэй аралтай жастай юм бөхөө. За гарын уургал тонгороо дутуудлаад аймгийн чинь мандах. За болгон аймгийн чинь мөнхөр идэвд аваад өгтөрч юм. Selin Gengin, Tavan Devçeni Uhaym Girişin Çoktu Yeri Davsın Ben. Selin Gengin, Tavan Uhaym Devçeni Uhaym Girişin Çoktu Yeri Davsın Doktor Da. Sami Yavatsuğun Kararın Eti Güste Vire Davsın. Zahun Uhaym Geri Yatı Uhaym Girişin Amr Sanatı Verildi Çoğun. Uhaym Girişin Eritin Vangin Verildi Eti Güste Vire Cita Verildi Dengur Gücü Seri Bun. Sağ Soğutuş Hüntür Oda Damca Dardın Gırla Da. Goy Hüntür Çardın Gırla Uhaym Girişin Bemun Döndiğin Verildi Dengur Gücü Болгон аймгийн Могоцсон юм бүх аймгийн гэрчин чимэд төрчин дамжиж 60 градус алсын шууд өгнө барьсан дөрөлтэй тэ бэм дөндөө дагаж орсон уйлаад бэхэн гүйцээлээ зэвсэг 40-ний тэг 17 дугаар анг алдар спортын орооны бүх аймгийн гэрчин амар санаа аймгийн гэрчин сум явтар давлаа за манд хонгодоо явлаа Өвөрөн аймгийн дарагдсан Мария Дэх Монголын өвчтөн бүхэн дэвчэний аймгийн гэрчин бэм дөндөө болгон аймгийн бүх аймгийн гэрчин чимэд төрч орно гэдэг
Төв аймгийн эрдэнэ зансан Мария Дүнжин гар бүхэн дэвч нэг аймгийн чин Идрийн Мандах аймгийн чин Ариун Баатар давлаа. Савхан аймгийн Ариа Цэвсэгт чин 17 дугаар ангийн бүх аймгийн чин Мөнх Цэнгэлийн Амар Санаа даваа доктор чи бану. Аврын аймгийн тарагдсан Мария Төв аймгийн чин Бям Будын Болон аймгийн чин Чимэд Дөржөр даваа доктор чи бану. Ан болго аймгийн сайхан сумын бүх аймгийн чин Баттар чин бэрэлдэ элег усны бэрэлдэ бэрэлдэ өргөлж өсөр өн аймгийн чин чим батын бэрэлдэ анч мөн барьсан дрэгүүл өвнө. Сэлин аймгийн мандалсан мари таван хам бүхэн дэвчэний бүх зэргийн чин болд баатрын хөө аймгийн чин Эрдэнэ банда була. Аймгийн чин төр болдоор давж байна. Айм гэнэ чи мөнхрээд айм гэнэ чи Баяр Бат нарын бэрэлдэ Баяр Бат мордлоо дагуулад хөмөрлөө. За татж аргаж ирээд мордсон зөрвлөө мөш. Дорн гоо аймгийн хөвсгөлсөн Мария Төв айм гэнэ чи Батэрдэн давлаа. Дорн гоо аймгийн хөвсгөлсөн Мария Төв Аврах дээр сэргуулийн бүх айм гэнэ чи Батэрдэн давлаа. За баг насны сан үндэсний бүхний өсвөр үе залуучуудын улсын оролцох бэрэлдэнд одоо удаадар амжилттай сайн бэрэлдэж байгаа юм бөхөө. За дорн гоо аймгийн эрчим Батэрдэн даваа төг төрлөө. Тэдхэн өнгийн өмнө Дархан уулын аймагт зохион байгуулагдсан үндэсний бүхний залуучуудын улсын аврагшлуур болох хөрилдэн төрүүлээд байгаа аймгийн эрчим Батэрдэн давсан байна. За дахиж өрөлдөө дахид төрүүлдэд нөхөнгүүдтэй. Савхан аймгийн тосон зөнгөлсөн мэрэ Цэвсэгтгийн 110 дугаар анги Даян Дэвчэний аймгийн эрчим Баяр Бат аймгийн эрчим Мөнхри дэвгээр нэг давлаа. Завхан аймгийн тосон зөнгөлсөн Мария Төв аймгийн эрчим Баяр Бат аймгийн эрчим Мөнхр Идүүгээр даваа төг төрлөө. Талбай дүрэлдэж байгаа 2-с 4 бүхний бэрэлдэанаар аймаг зэргийн золтой бөхшүүдийн бэрэлдэаны нэгэн дөвөндөрлөн Харанг аймгийн жил уулсан юм бөх аймгийн чинь Жимбатын бэрэлдэан зүүн талаараа дөрвөн зөлгөө бэрэлдсэ давчээ. Аврах үйн тэмрийн дээд сургуулийн Орхон Баяр аймгийн хурцарсан Эрдэнэ Хөө Төв аймгийн Энг Төвшин аймгийн хурцарсан Бям Бочор аврах үйн тэмрийн дээд сургуулийн Очир Бат аймгийн хурцарсан Цэвэн Сотном Болгоны Намн Сүрэн аймгийн хурцарсан Ариун Бэлэг Хөвсгөлийн Батсойч аймгийн хурцарсан Мэжит Сүрэн Ус аймгийн Эрдэнэ Бэлэг аймгийн хурцарсан Бадарч Зэвсэгтвчний 119 дугаар ангийн Сосор Урам аймгийн хурцарсан Сэрик Их Монголын Хүчтний Тавг Сүрэн аймгийн хурцарсан Баяр Хөө Завхны Ханд Сүрэн аймгийн хурцарсан Тайван Эдийн Цэргийн Техник 164 дугаар ангийн Бадарх аймгийн гарсан Амар Жаргал Овд аймгийн Батбаяр аймгийн гарсан Хадбаатар Зэвсэг Түчний 256 дугаар ангийн Цэрэн Давг аймгийн гарсан Ганжад Тав Хан Дэвжэний Ширчин Хүү аймгийн гарсан Хишиг Баатар аймгийн эчин Данзан Жамц аймгийн гарсан Ган Төмөр аймгийн эчин Дүгүр Дөржтэй тус тус хоёрын даваанд оноотаарсан байна. Заазуун баруун талын цэцүүд барэсли аймаг зэргийн цэцтэй өхийн бэрэлдааны хоёрын даваа хэлэхэд бэлэн болоод байна. Хоёрын давааны зүүн талын тэргүүн мөгнэд Сахватар аймгийн Онгон Сүм Хэриэт Жахудан Төвжэний өх аймгийн хурцарсан За аймгийн чинь Бологийн Алтан Гэрлийн бэрэлдэан аймгийн чинь Одхуу Үтэ нэгэн давад төж үзэж байгаа хоёр өх барьцаа дарлаа. Хэнтэй аймгийн Мөрөн Сүм Хэриэт аймгийн чинь Ламзвийн Төрөө Энэ бэрэлдэаны үеийн цэцэр ажиллаж байна. Хоёр өхийн бэрэлдэаны шууд өгдүүлж бэрэлдэхаар боллоо. Инг төр
Сайн цэргэн аймгийн эчин одхөө аймгийн эч алтан гэрэл хоёрын барилттай баруун унтаа дараа зулгоо шууд өгний барьсан дөрөсөнд Чимбит төр цаа талд нь суугаад мушиглаад дуудлаа. Ахаа мушигсан дамжаа дард нь гарсан. Дамжаа дард нь гараад алсын шууд өгний барьсан. Залсын шууд өгний барьсан дөрөлтэй те. Аймгийн эчин Чимбит. За уршин дохтраад арай л дутууч байна. Мансрын бодос хоёрын хатан унаа алтай юм. Аймгийн эчин нам нансрын тавьж үзэн барилдаж ба. Саймгийн эшин Чимбат тавж аймгийн эшин Мансрын өвдөг шир одлоо. Болгон аймгийн эшин Мансрынгээр давлаа. Савхын аймгийн эдүх аймгийн эшин Одхөө, Өвс аймгийн эдүх аймгийн эшин Бологийн Алтан гэрэл хоёрын барилдаан барьцдаглаа. За Монголын үндэсний бүхий холбооноос хөн байгуулж байгаа аймгийн зэргийн зултай бөхчүүдийн барилдааны хоёрын дуваа хэллээ. Сүүнтлийн тэргүү магнат Сүхбаатар аймгийн онгонс мөрөд аймгийн хурц орсон Номиндолай, баруунтлийн тэргүү магнат мөн Сүхбаатар аймгийн онгонс мөрөд аймгийн хурц орсон Мөнгөнбаатар нар зүүн баруунтлыг мөндөлөн гарч ирлээ. За өнөө өдрийн барилдааныг нэг аймгийн нэг сумын хоёр хурц орсон зүүн баруунтлыг одоо мөндөлөн гарч ирлээ. Жуван ус мөндөлөн сонирхолтой байна. Аймгийн хурц орсон эрдэнэ хүүтэй төв аймгийн их төвшин аймгийн хурц орсон бям бочирттай аварга үйн тэмрийн дээд сургуулийн очирват аймгийн хурц орсон цэвэн сотломтой булганы нам нансрын Овс аймгийн өмнө Овс мэрэд бүхийн Овс нургал Эмбөх аймгийн эчин Алтан гэрэл давж аймгийн эчин Одхөн өвдөг шир одлоо. За нэг ин давааны хоёр бүхийн барилда өндөрлөж байна. Аймгийн гарсан Бадарчтай зэвсэг төчний 119 дэх ангийн сосор урам аймгийн гарсан Сэрэгтэй их Монголын өчтөн дэвжээний тавг сүрэн аймгийн гарсан баяр хөөтэй завхан аймгийн ханд сүрэн аймгийн гарсан тайвнтай эдийн засгийн техник зүүн 64 дэх ангийн бадрах аймгийн гарсан амар жаргалтай ховд аймгийн батбаяр аймгийн урсарсан Мөнгөнбаатар сумын цаан орхон баяртай онолтаарс хоёр хөрэлт гаргаж хэллээ. Аврагд дээр сургуулийн бөх орхон баярыг ханд зүг сөнгөр шүүдэг тавирлаж байна. Аймгийн гарсан хишиг баатартай аймгийн эчин данзан жимс аймгийн гарсан ган төмөртэй аймгийн эчин дүгүр дөрж нар тус тус анаастарсан байна. За өнөөдрийн барилдаанд бол 14 сумын зан нэг давж хоёрын даваанд гарч барилдаж байна. За барилдааны талбан голтой хэсэгт аймгийн хурцарсан Мөнгөнбаатар Сэлэнгэмгийн Ариа Таврыг үйн тэмрийн дээд сургуулийн бүх сумын зан Орхон баяртай анаастарсан барилдаж эхэллээ. За аймгийн хурцарсан Цэвэл Сотномын барилдаан сумын зан нам нонсоронтой анаастарсан барилдаж чимээгүй юун аймгийн хурцсан тайван Хэдин цэргийн техник зүүн 64 дэх ангийн бог сумын зан ган зөгтийн Бадархтай нултарсан. Аймгийн урцарсан Эрдэнэхүү төв аймгийн ариг сумын зан инг төвшин барьцгүй сүйллээд дуудлаа. Хурцарсан Мөнгөнбаатар Орхон Баяр нарын барилдаан үргэлжилж байна. За аймгийн хурцарсан Бэмбочир толгойн нуруулаа барайд авсан урагшан гудатлаа давлаа. Говьлт аймгийн Богод сумын уугуул Налайх төргийн Ариа Төхөө аймгийн гурс орсон цог бодрох юм Бям Бочир давлаа 2 давлаа. Төв аймгийн Зөмбөр сумын дүнжин гар бүхэн дэвчэнийг аймгийн гарсан Ганжид сумын зан ширчин хүүгээр давлаа. За говьлт аймгийн Богод сумын Ариа Төхөөлийн Налайх төргийн бүх аймгийн хурцарсан Бям Бочир 2 даваа төгсөөр. За барьцгүй тахимдаад авч байна. Аймгийн хурцарсан Эрдэнэхүү давж сумын зан анги төвшин өвдөг шир одлоо. За барилдааны талбан урд захад аймгийн хурцарсан Мижит зүрэнтэй Овс аймгийн Өлгий сум Ариат хөдөөж хөх сум. Аймгийн гарсан Дайвин энэ даванд сумын зан Бадрахтай нултаарсан барьсан дрэгүү дэвэн аймгийн хурцарсан Цэвэл Сотном Булган аймгийн Хариат Абрагд дээр сургуулийн бөх сумын зан намнын сүрэнтэй 2 энэ даванд үзүүн барилдаж байна. Аймгийн урсарсан Номиндолайн даванд сумын зан Сэнгэдөрчтэй нултаарсан 2 бүхийн барилдаан барьсан дрэгүү юм. Харанг аймгийн ирээдүг сумын зан Сэнгэдөрч бүхийн барилдааны 1 энэ даванд Дорнод аймгийн бүх аймгийн ирсэн Мөнхөтэй давсан. Аймгийн урсарсан Нижид сүрэн Овс аймгийн Харьяат Өдөөчийн сургуулийн бүх сумын зан Эрдэнэ бэлэгтэй нултаарсан 2 бүхийн барилдаан барьсан дрэгүү юм. Харанг аймгийн ирээд бүх үлэг дэмжээний бүх аймгийн чин данзан жам аймгийн ирсэн Гишиг Баатараар давлаа. Заранг аймгийн өндөр улаан сум Ариат бөгөлөг төвжиний бүх аймгийн эчин данзан жимц аймгийн гарсан Хишиг Баатараар 2 давж байна.
Ховд аймгийн Ари Атух сумын зан сосор урам аймгийн гарсан Батарчаар нэг давлаа. Хоёр давлаа. Батарчаар хоёр давлаа. Манай сосор урам бол ус уран сайхан гараад ивэтэ бөхчүүдийн нэг. Савхан аймгийн Утхансан Мариат Даян Дэвжэний үх аймгийн өчн дүгүр дөрж хоёр дуба тогтоорлоо. Баян Өлгийн аймгийн Улаангуулсан Мариат Өлгийн хүчтэн бүхэн дэвжэний бүх аймгийн гэрсэн Сэрих тавлаа аймгийн гурсарсан Мөнгөн Баатар тав жабраг дээр сургуулийн Орхон Баяр төгшөр одлоо. За завхан аймгийн Утхансан Мариат Даян Дэвжэний үх аймгийн өчн дүгүр дөрж аймгийн гэрсэн Ган Төмөр хоёр давжээ. Аймгийн гурсарсан Мөнгөн Баатар тав сумын зан Орхон Баяр унлаа. Ayrıt davanı örgülce daim gengarsın otkın batırı ta ayım gengarsın eritin boyun. Ayım gengarsın yeri ıslık ayım gengarsın. Ayım gengarsın zayıf ısıtnum somi insan namnum sorun ayırın berildiğine berisin direk uyu cümana. Sağ atıltın ayım gengarsın nobin dolda somi insan sengü duruşta ucu zon berildi çıva. Sağ batırıq barı ongırtların davu ula berildi bısın kuyu itla. Toluğa soğun doğur davuğun zırı ulu zonu zirgu itik kuyu akşı güven. Ayım gengarsın orgül oldu ta ayım gengarsın altın gireli. Аймгийн гэрсэн Атбаатар зэвсэгтчний 256 дугаар ангийн бог сумын зан сэрэн давгтаа нолт арсан үжилсэн баридж байна. Батрах мордлоо. За аргагүй л ус часархаж мордлоо одоо. Хөнтэй аймгийн бат ширээдсэн барид хилийн зэргийн техник 164 дугаар ангийн бог аймгийн өчн ганц сумын зан ганц өгтөйн батрах аймгийн гэрсэн 50 гаар 2 давлаа. За Аранга аймгийн гэрсэн Батарч ховд бүхин дэвчээний бог сумын зан сосор урам төв төгшөр одсон аймгийн гэрсэн 50 Хөнтэй аймгийн бог сумын зан Батарх төв төгшөр одлоо. Өнөөдрийн барилдаанд ус дээгүүр барилдах шилдэг арслан гууд ус хоёрын дэвэн дэвд төшөр одч байна. Болго аймгийн 3 болгсон Мариа Дөх аймгийн гэрсэн дэсгүйн амар жаргал ховд өхийн дэвчээний сумын зам Батбаяраар 2 тоглаа. Хэдин цэргийн техник сум 64 дэх ангийн бөх сумын зам ганц өхтийн Батар аймгийн гэрсэн 50 гаар 2 таваа тогтоорлоо. Аа сүүлийн үед ус барилдааны ур чадвар сайжирч байгаа. Сумын зам нүдний гол сумын зам Батар